Хариулсан. Тэгээ сангийн сайд бол байгаагүй. Төсвийн албан ёсны таац гээд дах хуулиудаар орж ирэх ёстой юу? Тодотор сайдын хариултаар нэг тийм их юм ярьсан л та. Төсвийн албан ёсны чинь бас хуультай гэдэг сангийн сайд мэдчихэж байгаа. Тэрэн дээр ямар шийдэл гарсан бэ гэдгийг сонсъё. За, хоёрдугаар тэр аж ахуйн нэгжийн зөвшөөрлийн хууль өөрчлөлт авах юм байна. Энэ зөвшөөрлийн тухай хуулинд оруулж байгаа гол шаардлага нь юу байна гэж хариулж өгөөч. Зөвшөөрлийн тухай хуулинд өөрчлөлт оруулж байгаа шаардлага юу байна? Уншаад үзэхлээр хугацаач өөрчлөгч байгаа юм шиг, эсвэл бичиг баримтыг цахим болгох гэж байгаа юм шиг гэдэг ингээд янз янзын санаанууд харагдаад байна. За, сая бас дорч ханд гişүү асуулаа л да. Та болохоор жижиг дундын тэр агентлаг байгуулагдсан гэдэг. Өөрөө өөрийгөө аваа явуучих болов уу гэсэн баяртай хариулж ийн л да. Тэр дорч ханд гişүүн асуултанд бол яаж анхаарч хаш авч явах вэ гэсэн асуулт байх шиг байна. Яаж чааш нь авч явах вэ гэж. Тэгэхээр жижиг дундын салбар гэдэг бол одоо яг тэтгэвэр авж байгаа манай ахмадуудтай адилхан төр анхаарч өсөж боожуулах ёстой салбар байхгүй юу? Дэлхийн бүх улсад дэгдэг. Түүнээс биш нэг чиглэлийн гаргаж өгөөд орхичдаг юм биш шүү дээ, тийм. Энэ өөрөө хүмүүсийн хөдөлмөрийн сонирхлыг дээшлүүлдэг, ажлын байрыг нэмэгдүүлдэг. Олон зүйлийг чинь зангилаа болсон. Төрийн одоо анхаарах ёстой хамгийн гол салбараа гэдэг сангийн сайд. Би бол сангийн сайдтай гин сэдвэр баг 3 жил ярьж байгаа. Гэхдээ яг хууль батлагдаад агентлаг байгуулагдсан. Баярлалаа шүү дээ. Тэгээ төр одоо анхаарч иж өсөж боожуулах ёстой. Би ер нь өөрийгөө аваа явуучих боломжтой юм байна. Хөдөлмөр хийгээд ер нь Монголын нийгэмд амьдрах боломжтой юм байна гэдгийг хүмүүс ойлгох ёстой байхгүй юу? Зөвхөн төрийн байгууллагад ажиллах биш. Надад тийм боломж хуулиараа олгодлоо гэдгийг ойлгох ёстой. Эхлээд одоо сангийн сайдаас үсэх хүсэлт бол та тэр байгуулсан агентлаг руу сайн анхаарах хэрэгтэй. Өмнө гарсан алдаа дутагдлуудыг засаад явуу гэдэгт итгэлтэй байх хэрэгтэй шүү дээ. Тэд эгээр тэглэгөө яаж анхаарах вэ? За яг тодотгол бол ойлголоо. Тэгээ ойлгож байгаа одоо бүх асуудлаа одоо таньж байгаа, бүсээ чангалж байгаа бааж ахч одоо дахиад энэ тэнд одоо мөнгө хуваарлах боломжгүй гэдгийг одоо ойлгож байна. 21 оны одоо төсөв удахгүй яригдана. Эн дээр та анхаарал над одоо сангаа өөрийнх нь өөрөөр нь аваа явуучих боломжийг бүрдүүлж өгөх хэрэгтэй байна л гэж би бол ойлгож байна. Энэ бол төрийн үүрэг шүү. Төр байгаагийн хувьд бол анхаарах ёстой гэсэн үүргээ гэж би ойлгож байна шүү. Баярлалаа. За, хурлаатер сайд. За. Тэр өрийн Тэгээ төсвийн алдагдлын хэмжээтэй холбоотой заалтыг төр төдгөл зөөсөн хуулийг тусад нь өргөн мэдүүлсэн байна. Эхдүүдээ 3 дахь өдөр өргөн мэдүүлсэн. 2 хоногийн өмнө хилцэн. Аа, гол шалтгаан нь юу хэрэг төр төсвийн доктортой байдлын тухай хууль дээр хэрвээ эдийн засгийн өсөлтийг болвол эсвэл одоо энэ цар тахалч юм онцгой байдлын нөхцөл байдлаас тэр нөхцөл байдал нь нийгмийн эдийн засгт үзүүлэх хор хөнөөл нь эдийн засгийн дотоодын нийт өтгөний 5% доошгүй бол төсвийн тусгай шаардлагуудыг хангахгүй байж болно гэдэг ийм хуулийн заалттай. Тэгэхээр бид нар энийг анх юу гэж үзэжсэн бэ гэхээр за эдийн засгийн өсөлт хэд вэ? 19.7 үзүүлж байгаа нөлөө нь хэд вэ? Нэмэгт 6% эдийн засгийн өсөлт 19.7 болоод буучлаа. Тэр эдийн засгт үзүүлж байгаа нөлөө нь энэ дөрвөн гэж үзээд нэгэнт энэ хуулийнхын зарлтууд байгаа учраас бид нар энэ төсвийн тусгай шаардлагыг одоо биелүүлэхгүй байхаар орчиж болох юм байна гэж бид нар анх дотроо одоо засгийн газар дээр яриад хуулийн өргөн мэдээлсэн. А гэтэл улсын их хурлын тамгийн газар дээр төр төдгөл зөөсөн заалтыг заавал оруулж өгөөч гэдэг энэ санал тавьсан. Тэгээ бид нар улсын их хурлынхаа саналыг хүндэтгэлээр хүлээж аваад олбогдох өөрчлөлтийг нь бол оруулсан уг нь бол хуулийн дотроо бол ийм ийм тохиолдолд одоо харгалзахгүй байж болно гэж заагаад өгсөн байгаа юм. Тийм учраас гэтээ их хурлын намын газраас өгсөн сандыг бол хүндэтгэлтэй хамцаан гэдэг хэлээ. За, хоёрдугаартны тусгай зөвшөөрлийн хууль тэр өөрчлөлт оруулсан нь ерөөсөө л энийг
хялбаршуулах гэж л үзэж байна. Цахим шилжилттэй холбоотой. Тэгээ тухайлбал одоо сангийн сайд байж байгаа. Сангийн сайд нэг хэдэн зөвшөөрлөд олгодөг юм билээ. Тэгээ гайлын дарга, татрын дарганууддаа бас тийм байдаг. Тэгэхээр энэ бүгдийг ерөөсөө цахим болгочихъя гэж үзэж байгаа. Яам дээр очдог, эн тэнд очиж хүсэл тавьдаг, оочрлдог, замын төвжирлийг нэмэгдүүлдэг ийм зүйлийг болиулъя. Гэл ерөөсөө бүгднийг цахимаар өгдөг болгочихъя. Тэгэд үүнтэй холбоотой холбогдох зохицуултуудыг тусгаж өшөөрлийн хуулинд бол оруулж ирж өгсөн байгаа гэдэг юм хэлмээр байна. Комбатер гүшүүнд нэг минут өгье. За та нөгөө жижиг дундын асуудлаар хариулж амжсангүй тийм учраас нэг минутанд багтаад хариулах боломжийг бас танд олгоё. Тийм учраас тэрийг тодруулж хариулж өгөөч. Хурлаатар сайд хариулъя. Нэг минут. За угн энэ жидүү өөр сайдаа хариуцсан ажилтай би хүний ажил руу хормог байх гэдгийг бол нэгдүгээр хэлмээр байна. Хоёрдугаарт нь үйл ажиллагаа сайхан зэгцрээд үрдүн гараад явал. За дээр нь тэнд байгаа нөөц олцоод одоо бас бүгднийгээ сайн ашигласаа л гэж би онцгойлон хэлмээр байна. Ер нь нийтдээ тэр жижиг дунд үйлдвэрлэлийн сантай холбоотой байгаа хөрөнгө мөнгөний би зүгээр хэлчихэе гэж бодож байгаа. 614.1 тэрбум төгрөг байна. Жижиг дунд үйлдвэрлэлийн сангийн хөгжүүлэх сан дээр бол 250.1 тэрбум төгрөг байгаа. Олгогдсон болгоцсонтой хамттан шүү. Жайкагийн жидүүг дэмжих байгаль орчны хамгаалал 2 үе шаттай зэлийн мөнгө байгаа. Энд дэр 118.4 тэрбум төгрөг байгаа. Хөдөө аж ахуй өдөөгийн хөгжил төсөл дээр бол энэ Азийн хөгжлийн банкны өгөгдлөлтөд зэл. За. Комбатер гүшүүд 1 минут өгөө. За асуулт бол биш шүү. Зөвөр юу аа. Ер нь бол жидүүгээ бас одоо жижиг дундынхаа асуудлыг сангийн сайд бас одоо төсөм мөнгөнийх нь хувьд л асууж байна шүү дээ. Хариуцах одоо салбарыг ойлгож байгаа шүү дээ. Та 21 оны төсөв дээр наа жижиг дундынхаа асуудлыг дэмжиж өгөх талаар л тандаас асуулт асуулаа шүү дээ. Миний хамар хүрээ биш гэдэг байдлаар. Төрүүн ч гэсэн та бас одоо сангийн ам зөвхөн мөнгө одоо цуглуулах талаар нь анхаардаг. Тэлэх. Татврынхаа ваад сөрөг тэлэх талдаа жижиг дундын чинь салбар танд маш том ач холбогдол тус болно. Ирээдүйд наад салбараас чинь Монголыг одоо хэдэн зуун мянган хүнийг ажлын байраар хангасан мондөг бизнес бүнийг төрж гарна. Монгол улсыг жинхэнэ хөгжүүлэх хүмүүс төрж гарна. Тийм учраас та анхаарах үүрэгтэй гэдгийг та ойлгох ёстой шүү. Сангийн сайдаа. Баярлалаа. Асуулт биш шүү дээ.